За төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажил үйлчилгээ хөдөлж явах тухай хууль бол одоо хэрэгжээд ингээд явж байгаа. За олон асуудлуудыг араасаа дагуулдаг аа. Цаашдаа бол амьдрал дээр харж байхад өөрчлөлт шинжлэх ийм зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгээ одоо энэ намрын чуулганд орж ирч бас өөрчлөгдөх юм байна гэж ойлголоо. За одоо энэ орж ирж байгаа нэмэлт өөрчлөлтийг бол би зөвхөн энэ хөгжлийн төслүүдэд хөдлөх гэсэн зориулж одоо хууль боловсруулсан гэж одоо ойлгож байгаа. За энэ дээр жоохон тодруулах тул ямар ямар төслүүд байна вэ? Өнөө 106 дугаар тогтоолоор батлагдсан шин сэргэлтийн бодлогын 22 төсөл арга хэмжээнд орж байгаа юу гэсэн нэг асуулт байна. За орж байгаа бол тэнд байгаа ногоон хөгжлийн сэргэлтэд байгаа хөхмөр төсөл гэж байгаа. Энийг цааш нь ер нь яаж явуулахар та бүхэн тооцож төлөвлөж байна. Хөрөнгө оруулалтыг нь яаж тооцож байна? Санхүүжилтийг нь яаж сонгогчлуулалтыг нь яаж хийхээр тооцож байна гэдгийг нэг тодруулчихъя. За энэ хуулийн өөрчлөлт чинь ерөөсөө 100% бүх худалдаа авалтууд дээр одоо үйлчлэх гэж байна уу? Алисвал зөвхөн одоо хөгжлийн энэ томоохон хэдэн одоо жагсаалтаар батлагдсан ажил үйлчлэгэн дээр хэрэгжих гэж байна уу гэдгийг нэг тодруулаад ялгаад салгаад асуучих яа гэж бодож байна. За дараа нь энэ 30-аас доош хувь нь төрийн өмчө оролцоотой бол энэ хууль мөрдөгдөхгүй одоо хэлбэр шуусан журмаар гэдэг юм уу хэлцээ хийгээд гэрээ хийгээд ингээд явчихна гэсэн байх. Энийг нэг тодруулаач. Ямар байдлаар одоо энэ хэлцээ хийж гэрээ байгуулж явна гэдэг нь одоо ямар журмаар явах юм болоо? Энэ хууль бол үйлчлэхгүй гэсэн байна шүү дээ. За тэрийг нэг тодруулчмаар байна. За энэ барьцааны хугацаа 4 жил байсныг 1 жил болгоод ингээд бууруулцсан байна. Энэ дээр одоо үр дагавар эрсдэл гарахгүй зээ. Одоо орон нутгаар явж хахад хаа сайгуул ингээд дутуу хөтөө юм хийгээ хайцсан. Тэгээ барьцааны хугацаа дуусчихсан юм уу? Одоо нэмэр байхгүй. Дараа жилийн төсөв дээр нэмэхээс аргагүй байхгүй. Нэг компани барьцаагаа аваа явцсан гэсэн юм зөндөө байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр чи эрсдэл үүсэхгүй юм уу гэсэн нэг ийм л одоо хэдэн асуултууд байна. За хэ хариулах. За болдын жохлон сайд. За Нарматаг шинэ асуултанд хариулъя. За энэ хуулиар зөвхөн тэр хөгжлийн том төслүүд биш шүү. За одоо хэвийн зарлагдчихад явж байгаа процесс нь явж байгаа хөрөнгө оруулалт бүгдэнд нь үйлчлэн. Бүгдэнд нь үйлчлэн. А нэлээдгүй тендерт оролцогч нарт оролцох боломжийг нь нэлээд тэлж өгсөн ийм зохицуултууд орж байгаа. Зөвхөн тэр том төслүүд биш шүү. За тухайлбал төрийн таньны хилдэг чанарын баталгааны хугацаа байгаа. За тендер жишээ нь тендерийн баталгаа. Тендерийн баталгаанаас одоо 2% бид нар баталгаа шаарддаг гэсэн бол одоо 0.5%. За гүйцэтгэлийн баталгаа нийт төсөв төртгөөс нь 5% шаарддаг гэсэн бол тухайн жилийнхэн санхүүжлэх дүнгээс нь 3%. За чанарын баталгаа жишээ нь одоо ашиглалтанд орсноос 3 жилээс гэж байдаг бол энд 1 жил болгосон баг. 1 жил болгосон байгаа. За мөн одоо шаарддаг барьцааны дүнгийн 5-10% гэдэг байсныг 5% болгож ингэж бууруулсан байгаа. За ингэснээр одоо барьцаанд байгаа бараг 66 тэрбум төгрөг одоо суларч аж ахуйн нөхцөлөд очих юм боломж гарч байгаа. За гүйцэтгэлийн баталгаан дээр бол одоо энээс ч одоо давсан дүнгээр одоо суларч гүйцэтгэж компаниуд дээр очих ийм боломжууд бүрдэх юм аа. Тэгэхээр зөвхөн тэр том төслүүд төдийгүй за одоо ч гэсэн одоо явж байгаа тендерийн үйл ажиллагаа болон тендерт оролцоод явж байгаа компаниудад ч бас шууд үйлчлэхээр ийм зохицуулт хийгдсэн байгаа шүү. За хөхмөр төсөл дээр би мэдээлэл аваад танд нэмэд хэлье. За хөхмөр тэр 30% бол ийм байгаа юм шүү. А төрийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд аж ахуйн нэгжүүдийн хувьд за хувийн хвшлийнхэнтэй хамтраад тухайн төсөл төр одоо санхүүжилт хийгээд ингээ явахаар тохиолдолд хувийн хвшлээс 70 буюу түүнээс дээш гэж байгаа. А төр талаасаа 30% түүнээс доош оролцоотой бол энэ тендер зарлах энэ одоо хуулиар явах шаардлагагүй. Тэгж нөх хувийн хвшлийнхэнтэй саад болохгүй.
нэгэнт нийт санхүүжилтийн 70-аас дээш гаргаж байгаа бол хувийн өвчлөлийн босод одоо хуулийн өрөөнд хөрөнгө оруулалтын хуулийн өрөөнд босод хуулийн өрөөнд өөрөөсөө мэдээд явах хэрэгтэй. Тэднэрт нь очиж одоо гай болохгүй байх. Ийм зохицуулт хийж байгаа л гэсэн үг. За барьцаа өрөнгийн талаар тийм ээ. За хин бацуул дарга нэмэгцүүлэл нэмээд ярил. За зөдөн болын бацуул худалдаа авах ажиллагааны хэлцэн дарга. Сангийн яамны. 84. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулийн өөрчлөлт маань үндсэндээ ковидын дараах үйл ажиллагаанд тасалдсан аж ахуйн нэгжүүдийг тендерт оруулах боломжийг нь дэмжих үүднээс бас зохицуулалтыг нь тусгайлан заасан. Төрүүн сайдын хэлсний дагуу бол компани одоо 2 тэрбум төгрөгийн төсөв төртөлтөд тендер шалгуулалт оролцохын тулд 40 сая төгрөгийн баталгаа байршуулдаг гэсэн мэт одоо энэ маань 8 сая төгрөг хүртэл буурах. А гүйцэтгэлийн баталгаа бол гэрээ байгуулахдаа 2 тэрбум төгрөгийн одоо гэрээ байгуулах үед 100 сая төгрөгийн гүйцэтгэлийн баталгаа байршуулж гэрээгээ баталгаажуулдаг байсан бол энэ дүнгийн 3 болгож бууруулад. Гэхдээ энэ дүнгээ бол санхүүжих дүнгээс нь бодж байхаар хуулийн төсөл тусгаалan заасан байгаа. За хэрвээ тухайн төсөл арга хэмжээний санхүүжих дүн нь тэрбум төгрөгөөр батлагдсан бол 30 сая төгрөгийн гүйцэтгэлийн баталгаа байршуулна. Тэгэхээр 100 саяыг байршуулдаг байсан бол 30 сая төгрөгийг байршуулад гэрээгээ баталгаажуулах боломжийг нь аж ахуйн нэгжэд олгож байгаа. А нөгөө талдаа нэг шинэлэг заалт оруулж байгаа нь ингээд санхүүжигт өнгөр нь гүйцэтгэлийн баталгаа гаргаж байгаа учраас жил болгон тухайн санхүүжигт өндөө үндэслээд гүйцэтгэлийн баталгаагаа шинээр гаргах ёстой байгаа. А чанаргүй барилгын хувьд нь бол энэ төрийн санд тодорхой хувийг нь 3 хүртэл жилийн хугацаанд барьдаг байсныг нь бол жилийн хугацаанд бариад үнээс хойш нь бол одоо энэ бусад хууль тогтоомжийн хүрээд чанарын баталгааг нь бол одоо хамгаалж байна. Нөгөө талдаа бол энэ гэрээний үргээ зөрчсөн. Тэгээд энэ чанаргүй барилга барьж байгаа этгээдүүдийн нь бол энэ найдвартгэд буюу тендерт оролцох эрхээ хязгаарлуулсан этгээдийн бүртгэлд нь бүртгээд явах ажиллагаа бол давхар хийгдээд явах юм аа. Тэгээд энэ маань зөвхөн энэ баталгаагаар дамжаа чанаргүй болчихно гэсэн зохицуулалт бол байхгүй гэж харж байгаа. А харин төр талдаа бол захиалагч гэрээний хэрэгжилтэд илүү сайн хянах, тэгээд ил тод болох, тэгэхээр тухайн гэрээний хэрэгжилтийг нийтэд ямар явж байгааг нь санхүүжилтийн хувьтай ил тод зарлах энэ зохицуулалтад сайн хэрэгжүүлж явхад одоо бидний бодож байгаа шиг эрсдлүүд үүсэхгүй болов уу гэж харж байгаа. Тэгээ гол нь бол сая ковидын 2 жилийн хугацаанд үйл ажиллагаанд тасарсан аж ахуйн нэгжүүдийг нь үйл ажиллагааг дэмжих хүрээнд зохицуултуудыг оруулж ирж байгаа том төслүүдээс гарна. За ярил. За Наранбаатар гүшүүн тодруулъя. 1 минут. Энэ шин сэргэлтийн бодлогын өрөөнд хэрэгжүүлэх хөгжлийн төслийн жагсаалт багтсан төсөл арга хэмжээг хэлцээ хийж гэрээ байгуулна гэдэг байгаа аахгүй юу та. Тэрийг л би асуугаад байгаа. Энэ юу хэлээд байгаа юм бэ? Хэлцээ хийж гэрээ байгуулна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэд. Тэгээ бас дараагийн асуулт нь тэр түрүү асуусан 4 жилийг яагаад 1 жил болгочихж байгаа юм бэ гэж асуусан шүү дээ. Барьцааны хугацаа 4 жил байдаг байсан. 4 жил байхад л одоо асуудлууд гараад байдаг байсан. Одоо бүр багсгаад, хувийг нь багсгаж 5 болгоод хугацааг нь одоо 1 болгоод ингэсэн байна. Төхмөрийг цааш нь яаж явуулах гэж байгаа юм бэ гэсэн. Ингээ 3 тодорхой асуулт. За 80 за болдын цогцлон сайд хилцээ ээж гэрээ байгуулах журмыг л 30% сахуулаад Наранбаатар гүшүүн асуугаад байгаа. За. За сүүлийнх нь асуултаас хариулъя. Энэ ийм байгаа шүү дээ Наранбаатар гүшүүн ээ. Тэр 4 жилийн хугацаанд тэр барьцаа хөрөнгийг хадгалах нь өөрөө аж ахуйн нэгжүүдтэй маш их дарамттай байгаа. Маш их дарамттай бөгөөд санхүүгийн хувьд аюул хохирлттой болдог. Тэрийг 1 жил болгоод 1 жилээс цааш хугацааг нь бол барилгын тухай хуулиар барилга отоолтын яам тэдний одоо хяналт тавьдаг. Тэдний хуулиар өөрсдөр нь зохицуулаад явах бүрэн боломжтой байна. Тусгай зөвшөөрөлтөө нь ярина. Бусад өөр хариуцлагын асуудлууд ч байгаа. Харж ягсаалтанд орулж болно гэдэг. Өөр ийм хязгаарлалтар зохицуулах боломжууд бол байгаа. А санхүүгийн хувьд бол ийм одоо хүндрэлтэй байдаг асуудлуудыг нь энэ яг хүнд цаг үед ингэж одоо арай либерал болгох нь зөв юм а гэж ингэж шийдсэн байгаа. За хөхмөр төслийн хувьд бол та мэдж байгаа. Ер нь мэдээлэлтэй болов уу гэж бодож байна.
За эдгээр одоо шин сэргэлтийн бодлогод орсон 90 гаруй төслүүдээс бүгд одоо санхүүжилтэнд бэлэн болсон тийм төслүүд бол биш шүү дээ. За Яндан Мөрлийн Баатар үлэг гэж шүү.